Мань нэг лалрын юм ярих уу? Үнэн манай нөгөө нэг Үнэн Бат огш ирдэг штеп. Мань комитиг бид нар дуусахгүй байна уу? Үнэн Бат огш яриад байдаг. Энд дэж, энд дэж. Орч ирэнгүүт нь дөрүүлээ хотглаа шаачгаа дөрүн талаас нь. Орч ирэх юм. Утгаар. Үгүй эхгүй. Хүчлээ. Хайраа сэтгэлэн дүн штеп. Сата зөв дээр сууж. Тэр гарсан та. Бид тоо дээр зөвгээ тарах чинь нэрэн гараад байна. Сүсчих чинь шиг тарай. Хөөе мана. Мана багт нэг цагтай байгаа шүү. Аа шахаар тийм би мэдсэн. Хэсэн дээр гацсан юм аа. Бүгд юуны цагтай юм? Болгаад цагтайгийн цагтай гэж. Та хэдэг одоо гадаа амар зогсоож байна уу юм уу нөө хөл хорой гэд. Мэн чамаа цагтаа ахаас асууж байна гэж. Чи ч юм баг кэний юм шүү. Компьютер төсөөлж байгаа. Юу гэж бодож байгаа юм бэ? Гадаа үзэхдээ яг зам дээр зогсож байгаа цагт нэр аяг өрөвдөлтөд харагчлие. Хөрхтэй. Найс. Боо ороод ирсэн байна. Бойлороор гараад ирлээ. Гол. Гол байна. Одоо андер пасс шүү. Хэрэг хэрэг нэг бомба автаад тайшгаа шүү. Үйтэ нэм та. За зүүн зүүн бол. Уу алтаак юм шүү. Үсэн сүм таш. Аан дэч угасаа алтаа. Я хаста тарчага бака 47-ыг бичвэл тэр өнгийн хэсэг нь юу болох юм шүү аа. Хад зүүн талчаа. Яг их ганц раунд авсан юм. Тэр миний алдаанаас уучлаарай. Айл дээр айл бидрийг шумшаадсан үсттэй хэдүүлээ үгүй зогсчих тав тавуула нэг үгүй тавуула харсан юм батлын нэр хорн хөө цатгий чичгүй юм цатгий яаж байна яг хаа хаас зүгээр хэвэн хаасаа хүч жагаад бомба тавьж байгаа юм аа чи бидний хүн чи чи за тэн сайн чи чи таарын үгүй Thank you.
Let's go, let's go. Ich hab die Xbox da. Nein, halt dich fest. Oh, das ist нэг дүрсэн шүү. Дотор аа. Аа, хэрэгсэн би. Remember this day. Энэ гэдэг нь контор устгах гэж байгаа гэж. Асууга шагаадах юм тийм. Бид нар ямар уу гэд. Юу нь яагаад контор тоглоод байгаа л гэж асуумаар байна. Асуусан нь отов. Эхдээ яг яг нэг юм ихээс унсан нь бол нөгөө нэг CS 5 нь үстэй. 5-5-5-ын башин дахир гол гэлээ. Мэн нэг лалрыг барих уу? Үнэн манай нөгөө нэг үнэн бат багш үүдгэн штэ. Мэн комеди гэдэг зүгээр босхо байна уу? Үнэн бат багш яриад идэв штэ. Үнэн бат багш. Тэр чинь нөгөө нэг CS контрийн файл руу нь орсноо. Bot names гэдэг файлыг нь bot Brian Brian гэж үүдэн штэ. Тийм тэдрийг нь бүгдийг нь ингээл сэрчмээ айс топ гэж амар одоодын нэр бичсэн баггүй. Тэгэнгүүт нөгөөх нь нэг тоглоомн дээр тгийж гарч ирдэг. Ман зүгээр тэрний итгэе шагаад жоохон боцоо. Сэрчмээ цаа тоо. Тийм бичиж бичиж шагаад. Тэгээд гişөний оронго идэл явагд хөлийн сууч юм баг. Гэж. Нөтгөө. Сити орж ирж байна. Тусцаа. Ох. Акцитгүүд бол өсөн атнаа. Чимээ айс топын хөвдө тоглож өслөөш үү те. Нэг хэсэгээс конст нэг монгол voice байгаад байдаг гэсэн те. Алан хэдгчлээ те тэр юу вэ? Алан хэдгчлээ тэр бол бүгд таа гэдэг. Тийм, цагдаа нар яа. Алуурч хэдгчлээ. Тусгай их яллаа. Магнант нь орлоо. Гал ирүүл унтраагаад өгөө. Майтын мэдлэр гэдэг миний багш гоё ингээ гоё сэтгэлээс гоё урт юм бичгээр гэдэг юм ажилтэн шүү дээ. Рэмп ороод бахан гараад рэмп ороод ирсэн. Орон жоо. Дараад ирсэн юм байна. Шорт комос. Оо. Хараа тав нөл их хөдөлөө. Аа, юу мичүү. Өөдөөс нь харж байгаа. Төсөнд дүр татсан сууж байна.
Бараг Монголын барбек болсон байна. Нэг нэг сум. Жангл. Найс. Яа тэгэл чи бүр нэг ч бомб тавиулаагүй шүү дээ. Тайба дараа хартаа. Битүү гавл зоосон байж тэр дэсөө. За, эдний багт инферно гэж нэр өгье гэж. Майкл Кирс нэс 11-0-ийн дараа стамраа авч. Монстори. На чи жоохон арисгүй шүү дээ зүгээр үү? Ахаа. Зүгээр махаараа өгшөө. Энэ нь өвөө шиг шаана. За хэдүүлээ чиднээс дахиад 20 секунд төрөх 30 секунд төрүүлж байгаа палас аргаач заа ёо. За тэгээ палас гэхдээ шифтлээ шүү дээ. Одоо шифтлээ тэрхлээ. Гай өвгөн шиг яв хэдүүлээ гүнэ. Бити боо мого гаргаарай. Сонсогддог үлээ боо гаргахаар. За орсын орсын. Бис тийг орсын. Тактик хэрэг юуны шинжгүй шүү. Аа за за сайхан байна.